Анх харамгтай цай, уламжлал, байгалийн хүчийг нэгтгсэн амт. Монголчууд эртнээс ургамлын цайг ахуй амьдралдаа хэрэглэж, биетийнхээ сэргээх, өвчин эмгэгээс сэргийлэхэд ашиглаж ирсэн баялаг уламжлалтай ард түмэн. Тал нутгийн анхилуун ургамлуудыг түүж, хатаан, галын дэргэд уур савсуулан чанаж уух тэр агшин бол зүгээр нэг цай бус, амьдралын ухаан байлаа. Хан харамгтай цай нь энэ уламжлалыг орчин үеийн хэрэглээнд нийцүүлэн бүтээсэн байгалийн бэлэг юм. Дархлаа дэмжиж, алжаал ядаргааг тайлж, биеийг хоргүйжүүлэх үйлчилгээтэй ургамлын шимийг нэг аягандаа шингээжээ. Өвөг дээдсийн ухааныг орчин цагийн амьдралтай холбосон сонголт. Хан харамгтай цай байгалийн амтыг, түүхийн үнэ цэнийг мэдэр.